Уулууч өгсөөрэй тэнүүгээр нэг шавхаа идсэн бах юм аа. Арай дэндүү юм аа. Энэ эцэг эхчүүд одоо хүүхдээ загтаа ирээд авчиж болдгоо мах та. Бид нарыг одоо ардаа амьдралгүй амьтад гэж бодд юм бах та. Яа, өнөөдөр чи одоо хичнээн. Хоо сайн байна уу? Сайн байна уу? Хэдэн цагт ирж байна өө? Харин тийм ээ. Гадуур бүглэж явсаар байгаад оройтчихлаа. Та нар одоо үр хүүхдээ загтан ирээд авчиж л да ямар сони юм бэ? Та уучлаарай чи ороод авчих. Ой ой ой, удавчаав. Наа чи хүүхдээ байгуулах штэ та нар одоо. Өө нэрээ тийш штэ. Мэ. Хэд үлээ? 200. 200. Тий. За задгаа мөнгө чи юу лээ? Оо энд нэг 100 байна. Мэ тэгвэл нэгийг ав. Нэгийг аваа. Тийм ээ. Тэгээ нэгээр чи их чи яаж хүүхдээ авах юм бэ? Яаж авдагсан чи өөрөө мэдээ. Зөө одоо ингээл явах байсан. Болоо. Яна хөө амтаа хараад энэ ямар горооцсон эцэг вэ гэж бодох байсан. За ингээд ороод гэсэн авчих. Яа болчих вэ? 2 3 4. Аль нааш гараад ирдэ миний хөө? Аль нааш? Үй. Би одоо бичээ. Манай хүүхдийн нүүр дээр нь юу ч юм айжаа идсэн байж тээ хараа. Яасан гэнэ? Би арай дэндүү майжаа идсэн байж тээ харал та. Воо, чи ямар амар маачаа вэ? Харин тий ч одоо хумсны сараа барилахгүй шүү дээ. Багш нь хараа. Алгүй. Байхгүй шүү дээ чи. Юу ямар сони юм бэ? Ангидаа хэдүүлэхээр тогтоод байж шүү дээ чи. Оо, за яах вэ? Хүүхдүүд болсон он хоорондоо ноцолтод зодтолдох юм байна шүү дээ миний дөө. Юу гэсэн үг юм бэ чи? Хүмүүжлгүй айлын хүүхд хүний хүүхдийн нүрийг майждаг байхгүй. Аа, хүмүүжлгүйтэй дах юу байх вэ? Эдгээр чи айлтгүй учраа мэдгүй нь ядах юм юугаа мэдэх вэ? Тэр ямар амаатай багшд нь хэлээрээ мэдв. Аа, за за би багшд нь хэлье. Зарах чам ирчээ заргалдна гэж хэлж хэлээрээ заа юу. Хашаа хүүхдээ хүмүүжүүлж чадахгүй миний өмнө хүүг юу ч юм айчаа идэж аав ч гар үрж үзээгүй байхад тийм ээ миний хүүг чи хэн гэдэг хүүгт байцсан. Бадмаа. Бадмаа. Бадмаа тэр. Юу ч охин хүүгтэд байжуулсан юм уу? Тий. Охтуудад тоглолт юм уу миний хөө? Аа? Зүгээр заа юу аав нь ээж аавд нь хэлж байгаа атуу хариуцлага тооцсон заа юу. Болохгүй бол ээж аавынхын нүрийг байж наам заа юу. За бүлгийг байж хариуг нь аав за. За миний охин явах уу? За. Ой бүсгүй. Аа танаа охин чи манай хүүхдийн нүрийг юу ч юм айчаа идсэн байна хараа. Арай дэндүү бач хумсны сараа барилахгүй шүү дээ. Үгүй ямар амар болсон юм бэ? Үгүй миний охин майдсан юм уу? Үгүй гэж чи майдсан бодоод манай хүүхд бадмаа майдсан гэж хэлнэ үстэй. Та над хүүхдээ хүмүүжүүлж чадахгүй би бас алганы хамт төлүүлээд хүмүүжүүлээд өгч болно шүү. Ааш. Ёстой уучлаарай. Хүний хүүхдийн нүр дээр ингэж майчаад ах тээ. Чи. Ариуна мөн үү? Тийм байна. Сайн байна уу Тэмка? Ямар сони юм бэ? Чи бид хоёр чи уулзалгүй их олон жил өнгөрчээ. Харин тийм ээ. 6 7 жил өнгөрсөн байна. Тийм байна. Хамгийн сүүлд чи бид хоёр чи их сургуулийнхаа хонхны баярын зугаалган дээр л нэг таарсан шүү дээ. Чи их сайхан залуу болжээ. Нэг боловч та сайхан залуу гэж юу байх вэ те? Чи харин оюутан ах цагаасаа ерөөсөө өөрчлөгдөөгүй. Яг л гоё хүүхэ хэвээрээ л байна. Өө яна баярлалаа. Тэгэлгүй яах вэ? Танаа хүүхэд энэ цэцэрлэгт явдаг юм. Тийм, манай хүүхэд энд явдаг. Манай банд бас энэ цэцэрлэгт явдаг. Зүгээр хагаад. Үгүй Яа. Бадмаа майчлаа. Майчлаа. Ариуна. Аа. Сая танаа охин манай хүүхд дахиад майчлаа. Харин тэглээ. Яна өстө уучлаарай манай охиныг би саримдынхаа тос мосныхаа мөнгө яах вэ? Заавал сорь. Заавал соримны тос инээ тэрийгээд яах вэ те? Хүүхдүүд болсон хой нэг нэг нэгэ маажих цохих тохиолдол байлгүй л яах вэ те? Үгүй үгүй. Энэ манай охин ерөөсө болдгоо. Хөө охин хүүхэд юу гэж болохгүй охин манай банд энэ манай энэ өөрөөсөө болж байгаа мó хорчиж юу чи. Манай энэ өөрөөсөө болж байхгүй юу? Угаа. Манай энэ өөрөөсөө болж байгаа угаасаа хүүхдэд тоглож чаддаггүй байхгүй юу? Айгуу тогдоо минь булаа зугтааж байгаа тэгээ байж байгаа. Хогчнээ хогч. Угаа цаашаа гэж. Зүгээр манай дадаа ингээ газар тэрийг ээждэг. Чи босоос чи ойлгоо тэр би чи. Аав нь гоё өвчтэй болсон газар тэрийг ээждэг. Хайшаа. Аа урчуун чи би л угааш штэ хайшаа би чи. Үгүй. Тэгэл тэрийг ээждэг. Та хоёр чинь хоёулахна амьдард юм уу? Ха? Яаж мэдсэн? Үгүй харин би л чиний ярианаас тэгж ойлголоо. Үгүй яах вэ? Найз нь мө хүүгээ хүн болгочихгүй л. Өдөр шөнөгүй эрвийг дэрвийнхээрээ зүтгээл. Тэгээд өнөөдөр хүүгээ авах гээд ирсэн харин хазар дээр нь майччих. Харин тэгээд би одоо хэн майчсан бол доо гэсэн танаа охин майччих. Харин тийм ээ. Зүгээрээ манай зодуулаас урчих зүгээр. Манай угаасаа надтай ноцсон зодтол байж байна. Зүгээр зүгээр. Манай зодуулдаа нөө зүгээр ингээ ингэж байж идэв юм дээ. Юу Самка ээж нь яасан юм бол? Аа. Яна, би буруу зүйл асуусан уу? Өө зүгээрээ зүгээр. Өө яах вэ тэгэл хүний амьдрал болсон хойно. Тийм ээ? Цогцоо, минийхөө. Үй. Үе, Яна ямар амар маажаа ичсэн бэ? Үс улааны зоолгоо исэн биш үү миний хүүгийн виндэ чааваста. Хараа, хана багштай нь уулзсан уу? Энэ найз хүүхдийнх нь эцэг ихтэй уулзсан уу? Зүүлээ маажаа ичмээр санагдсан. Яах вэ? Маажаа яах юм, маажаа яах. Йоо йоо йоо. Багштай дараа нь уулзчихгүй дараа хүүхдээ цодоо зааж өгөхгүй юу? Би залуу шаасан. Өө, чиний яа. Дандаа цодоодаад явдаг. Хүүхдээ цодоо зааж өгөхгүй юу чи? Хөөе. Олон жилийн дараа их санамсаргүй таарлаа. Харин тэглээ. Тэгж яагаад явандаа таарах байлгүй те? Тех баха. Баярлалаа. Баяртай Сэмка. Йоо, ямар балаа юм бэ? Миний охин чи яах ч хүүхд майжж байгаа юм. Ахиж хүүхд майжж болохгүй шүү заяа. Ялангуяа энэ ахийнхын хүүхдийг майжж байна. Үй үй, чи ч одоо ямар сонио хөх юм бэ? Удавчгүй орсон юм уу? Өө, зүгээр одоо би гарах гэж байна. Ой, чиний гарах чаач ямар хамаатай. Удавч удавч аваад ороход яа тий. Уучлаарай, та өөрөө байгаагүй шүү. Би байхгүй байсан ямар хамаатай. Удавчныхаа мөнгийг өгөхгүй юу? Өө, за тэгээ тэгээ тэгээ. Хэд юм? 200 удавчгүй орсон торгуултайгаа 400. Оо, бас уу? Тий. Аа, за за. Өстө уучлаарай. Үгүй, хариулт мөнгө байхгүй шээ яах юм бэ дөө? Аа, зүгээрээ их чи. Баярлалаа. Баярлалаа. Баяртай минийхөө. Өөхөд гэдөө. За за. Миний тавлаарай. Салвын шээ сууч. Нар цулга гिचээ. Яг танаас нэг юм гоё. Аа. Манай ангийн охин газар үлдчихэд байгаа байхгүй юу? Аав ээж нь ирж явна гэсэн ихэм та өгөө явуулчихдаггүй. Өө тэгье тэгье. Та манай нөхрийг мэдэн дээ. Цаад чи ариг уугаад аав ээж дахин тавиад бөө юм болоод байна. Аа ямар бадар. Чи тэгвэл тийшээ бушууг яв өө. Танаа зовлохгүй ганц За баярлалаа. Би өгч за. Ийм оройс нь аав ээж нь хайцчдیں хүүхдээ авахгүй. Хм? Ой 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 ой. Аа, юу вэ? Удавч аав шүү. Аа? Удавч аав мэ. Удавчны үг алгаа ингэ. Хүү энэ одоо хүү яаж юм уу? Хүү. Надад агч тарцсан ой. Татсан юм уу? Байхгүй багш нь явцсан юм чи. Ямар их тарчваа чи. Юу ямар их гэж өөрөө хэцэг тэрж байгаа мэдэж гин үү? Яачваа. Та нар ч одоо хүүхд хүүхдээ загснаа авч ир та. Ажил ихтэй байна да. Үгүй юу одоо хүүхдээ цаг зав гаргах. За, Та нар юу? ганцаараа Чи манай хүүхд биш үү шүү дээ. Юу гэсэн үг вэ? Хэний хүүхдээ? Хэмэддэг хэнийг би яаж. Хэмээчээд уртаа багш үлдээсэн л хүүхд шүү дээ. Тийм үү? Өстө ээж мэж нь авсан юм ахтай чи. За байд байд байд. Аа баяр нөхөө. Чи хүүг авсан юм уу цэцэрлэгээс нь? Аваагүй. Оо би авах гэж цэцэрлэгтээ нэрсэн байна тий. За за за. Аваагүй гэж үү? Аваагүй аваагүй аваагүй. Гэхдээ танаа хүүхд биш үү? Биш байна энэ чин. Танихгүй байгаа юм шүү дээ. За бити балаа юм байна. Өөрийнхөө хүүхдийг танихгүй тийм тийм юм гэж үздэг. Чи харваас эмэгтэй хүүхд нь манайх чи харваас эрэгтэй хүүхд юм. Эрэгтэй. Тий хүү ахгүй юу? Чи харваас эмэгтэй хүүхд байгаа үстэй. Үгүй ямар сони надад тэгээ охин үлдээсэн шүү дээ. Байгаа нь одоо надад охин биш үү? Тэр одоо манай хүү хайцсан байх таа. Хүү хүү гэж дахиад одоо тэгэхээр тэр хүүгээ чи би хаанаас гаргаж өгөх юм? Хүү юу хаанаас гаргаж өгөх юм? Би өнөө өглөө цэцэрлэгт нь ороод чи явсан үе. За надад байгаа нь аваад ав байлууд байд. Хүү. Би аваад ав билүү гэж чи. Танаа цэцэрлэгээ загнаа гэж байна уу? Явж уусан дараа маа. Ой чи одоо хэдэн цаг тийчээд юу яриад байгаа юм бэ? Харчихгүй яах вэ энэ одоо ямар өвчтэй юм бэ? Сайн байна уу та? Ой яах нь вэ? Уртаа өгчтэй уулзах. Ой тарцсан яах гээд байгаа юм? Аа, Тарцсан. тарцсан юм уу? Тий. Баларсан юм боллоо. Захирал нарийн хүүхэд аваад ирсэн чи би андуураад өөр хүний хүүхэд аваа явчих. Оо тэгс тарна охин гэж юм уу? Харин тийм юм шиг За байна. миний охин яв. Та нар битгий ингэж мэдлээ авчих чил та. За. За аав нэрээ бөөр. Би тэр удамч авсан шүү дээ. За за за. Хой. Хүү чи ирчлээ. Аа? Хүү чи ирчлээ. Яасан бэ? Хүү солиод аваа явсан гэсэн юм. Солиод юм чи сольж аваад тийм. За юу? Яава. Үгүй бас биш шүү дээ. Хүү чи одоо ямар ядаргаатай юм бэ? Тэрнээс хүү хүү гэж хүү үлдээсэн хүү гэж гаргаад өгсөн шүү. Чи тэр үедээ үгүй юу аа? Чи гацсан нэрийг хараач. За хүү чи биш юм уу? Чи хараач. Танаа хүүхд биш үү? Айдгүй шал ондоо болтой чи. Тэгээ юу гэж? Чи би ондоо хүүхд, манай хүүхд аваад. Ондоо авахаар яа тий? Юу ондоо авахаар яа? Танаа хүүхд биш үү? Биш байна харин. Хүү. Би яаж мэдтiin? Маргааш авчих юм аа үстэй. Авчирна. Өнөөдөр та аваа явчих. Маргааш ирээ холиос хэлгээ гаргах. Би одоо айж хүүхд авч яваад гэсэн оруулж маргааш нөө энэ миний хүүхд байна гэж холиос бити гацсан барай ой. За мэдгүй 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 зүйл надад чамаас илүү ажил байна. Ерхэд удамчны хот хоцог яйдэ гэж. Ээ улам цагт хүүхд яах нь ой. Би та нартай хариуцлага тооцсон шүү барь зүгээр. Хүй тооцгүй чи. Тоосон хариу. Хүй аав ингэлсэн. Вээ диди вээ диди вээ диди. За. Өө наа хүүхд яах чи чи? Юу яах чи гэж? Динажара. Тэр биш л байгаа юм л та. Юу биш гэж? Миний хүүхэд биш байна. Юу биш таны хүүхэд үжид. За харъя. За одоо бүр юу ч хөө осоо оцордоо. Юу ч юм бэ? Адруу аав гэж агтчих. Түрүү аав гэж хат авдаг газар байхгүй юу? Аргуугаа тохиолдоод ярих гэж бүр охин багтал авчихсан байсан. Чи ямар дэлгүүрт суугаад бараа зардаг хүн үү хаа? Хөө ерөө уулаа авахгүй болж шиг хайш юм бэ? Би танаас хараа өөрөө ярих би цагтаа дуудлаа юу? Хайш танаас. Үу яана энэ одоо ямар сүстэй ярьсан бэ? Өөрөө хэцэг тэрсэн энэ одоо. За, яас нүг авч яаж? Үу болчихно. Яаж юм бэ хөрх яасан ингэж тоглох юм? Яаж юм бэ? Яаж? Ганцаа хашраач өгөхөд угаасаа болохгүй байгаа маа. Яаж? Яа, одоо бүр гоё юм болно. Би сая өөрөөсөө пүүзэн модон дээр тохоод хүүтийг гадаа газар хайцаа. Яана ямар аим. Зүгээр ээ, зүгээр. Аль нэр хатуу тоглоомтой юм аа. Яадаг юм бэ? Яа. Аав зүрх нь амаар гаргасан амьд явж шүү. Бажаад. За яасан юусэн? Энэ хүүхд хариулах бодлоо гавч гавч юу алга болчих юм? Хүү хууц та тавч алга болоогүй. Хүүхд бүтэн хүүхэд алга болчиход байна. Юу гинэ? Хүүхэд алга болчиход байна. Хүүхдээ. Би би хүүхдээ цэцэрлэгтээ өгсөн сая ирээд авсан энийг авах гэж байхгүй гэж сууж байгаа байхгүй юу? Чи ямар сони юм бэ? Та би одоо ингэ гадаг хэлчих. Юу гинэ? Ахмад Баатар хүү сонсож байна уу? За сонсож байна, сонсож байна. Арид нохоо хүүхдийн гудал руугаа явж байх юм. Нохой. Хөөш. Хүчил. Нохой. Нохой хүүхдийн гудал руугаа явж гэж штэ. Хүч арай. Арай. Нохой чи биш байгаа та. Яана. Тэгж заяа хийж байгаа юм шиг өссөн. Хөө тийм байж тийм байж. Арай ч нохой хүүхд илгээргүй юм да. Хүш хүү хүү тэр яах вэ? Түрүү чи 7 нэгтээ хоёр охин алга болсон. Олдсон уу? Тэжээр олдохгүй баг штэ. Хайцсан уу? Өөрөөр бүр хайгаад бүр худамжуудаар явсараа бүр хоолоо бүр сөөч идэв штэ. Оо тэг сарын өмнө алга болсныг бондгор хүү яасан? Өө тэр тэр олдохоос өгсөө. Хайгаад хайгаад сүлдээ бүр уур өрөөд тэрийг бүр хаачих штэ. За бараг тэр дээ. За сонсож байна. Өө Ирээлэр нэг хоёр хүүхд аваад гарч ирлээ. Манайхаас алга болсон юм шүү дээ. Харин тийм шүү одоо. Ирээд байгаа бэ. Хүүхэд алга болоод байгаа юм. Олон штэ болж л байдаг штэ. Юу гэж байгаа ямар санаа зовх уу болно штэ гэж сууж байгаа юм. Үгүй чи та өөрсдөө өөр өгдөг юм уу? Байна. Байна, байна. Надад 5 настай халиулаа гэдэг охин байна. Алга болоод 14 он жил. Дараа нэг чоноогүй юу сүртэй чи. Сүрчилээ чи. 14 хоног алга бол заа уушгүй зүгээр яваад болоо сая. Тийм штэ. Ер нь бол хүүхэд алга болсон заяо. Болсон хүүхэд бол эргэж олсон гэж байхгүй. Хүй, хүй яа. Ой, ой, Сэрээ. ой. Ой. Тоглох юм аа. Бос. Бос. Тоглоод байхгүй. Энд байна, энд байна, энд байна. Үе миний хүү. Үгүй чи хайж. Хаашаа юм таач одоо. Наад хүүхдээ цагтаа авчих л та. Манай их бичсэн бас харимаар биш нийт харимаар биш гэж. Айл айлын үлдэх хүүхдүүдийг анзаарч орой хараад шүү дээ. Хаашаа би та чиг дэр нөхөр хоёр юм уу? Тэгэлгүй ядаж бид нар ч бас амьдрал байд юм байгаа үстэй. За одоо хаширсан уу? Хаширлаа. Хүүхдээ загтаа ирж авч байгаа юм байгаа үстэй. Тэгнэ тэгнэ би одоо өдөр 2 цаг тэрээд үүдчих юм чи. За бараг тэр зүг шүү. Хараа. Аа. Өнөөдөр уламж шооготой юу? Өнөөдөр айгүй шүү. За тамаа. За баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. За минийхөө баяртай. За маргааш цагтаа ирээрээ те. За цагтаа ирээ. Би чи хайчва. Тамаг гэж алга болчлоо гिचнийг хайваа юу. Аав маргааш зүсгээд цагт нэрж авч ирсэн юу. Одоо явж хоёулаа дүүгийг авахгүй дүү чи яаж дээр ганцаараа гिचж байгаа явъя. Аа энэ Уулууч өгсөөрэй тэнүүгээр нэг шавхаа идсэн бах юм аа. Арай тэмдүү юм аа. Энэ эцэг эхчүүд одоо хүүхдээ загтаа ирээд авчиж болдгоо мах та. Бид нарыг одоо ардаа амьдралгүй амьтад гэж бодд юм бах та. Яа, өнөөдөр чи одоо хичнээн Хоо сайн байна чи. сайн байна уу? Би хэдэн цагт ирж байна өө? Харин тийм ээ. Гадуур бөглөж явсаар байгаад оройтчихлаа. Та нар алгуу. Байхгүй шүү дээ чи. Юу ямар сони юм бэ? Ангидаа хэдүүлэхээр тоглоод байж шүү дээ чи. Оо, за яах вэ? Хүүхдүүд болсон хоорондоо ноцолтод зодтолдох юм байна шүү дээ миний дөө. Юу гэсэн үг юм бэ чи? Хүмүүжлгүй айлын хүүхд хүний хүүхдийн нүрийг майждаг байхгүй. Аа, хүмүүжлгүйсээ дах яваа хат эдгээр чи адилхан учраа мэдгүй нь ядах юм юугаа мэдэх вэ? Тэр ямар амаатай багштай хэлээрээ мэдүү. Аа, за за би багшны хэлээ. Зарах чам ирчээ заргалтна гэж хэлж хэлээрээ заа юу. Хаашаа хүүхдээ хүмүүжүүлж чадахгүй миний өмнө хүүг юу ч юм майжаа идэж аав. Та нар одоо өөр хүүхдээ загтан ирээд авчиж л да ямар сони юм бэ? Таауучлаарай чи ороод авчи. Ой ой ой, удавчаа. Наа чи хүүхдээ байгуулах шүү дээ та нар одоо. Өө нэрээ тийш шүү дээ. Мэ. Хэд үлээ? 200. 200. Тий. За задгаа мөгч юу лээ. Оо энд нэг 100 байна. Маа тэгвэл нэгийг ав. Нэгийг аваа. Тийм ээ. Тэгээ нэгээр чи ихчээ яаж хүүхдээ авах юм бэ? Яаж авдагсан чи өөрөө мэдээ. Зөөс одоо ингээл явах байсан. Болоо. Яна хөө амтаа хараад энэ ямар горооцсон эцэг вэ гэж бодох байсан. За ингээд ороод гэсэн авчих. За хэд болчих вэ? 2 3 4. Аль нааш гараад ирдэ миний хөө? Аль нааш? Үгүй. Би надад ихчээ манай хүүхдийн нүүр дээр нь юу ч юм айжаа ицсэн байж тээ хараа. Яасан гэнэ? Би арай дэндүү майжаа ицсэн байж тээ харал та. Ваа, энэ ямар амар маачаа вэ? Харин тий ч одоо хумсны сараа барилахгүй шүү дээ. Багш нь хамж гар үрж үзээгүй байхад тийм ээ миний үн чи. Хэн гэдэг хүүхд байцсан? Бадмаа. Бадмаа. Бадмаа тэр. Юу ч чи охин хүүхдэд байжуулсан юм уу? Тий. Охтуудад тоглолт юм уу миний хөө? Аа? Зүгээр заяа аав нь ээж аав нь хэлж байгаа атуу хариуцлага тооцсон заяа. Болохгүй бол ээж аавынхын нүрийг байж наам заяа. За бүхийг байж хариуг нь аав за. За миний охин явах уу? За. Өө бүсгүй. Ба танаа охин чи манай хүүхдийн нүрийг юу ч юм айжаа идсэн юм байна хараа. Арай дэндүү бач хумсны сараа барилахгүй шүү дээ.